1 2 1 2. 1 1 1 2 1 2. За. Ер нь бол импортоор орж ирж байгаа, яг хэлж байгаа чинь үнэн л дээ. Бид нар ямар тийм баталгааг нь мэдэхгүй. А эдийн засгийн хувьд бол зарим нь бол хямдхан байгаа. Маш хямд байгаа. Зарим нь бол сайнгаа өндөрч байгаа. Тэгээ бид нар бол өөрсдөө үндэсний үйлдвэрийн яг л одоо эрдэм шинжилгээний хүрээлэн дээр баталгаажсан. Энэ найдвартай юмыг л ерөөсөө хэрэглэхэд бол бид нарт гол юм. Тэгэхгүй бол одоо энэ гарч байгаа ургамал нэг жил аягүй сайн авчаад ургамал нь сайн болчиход дараа жилдээ бол хөрсөндөө ямар болж өсөж байгааг мэдэхгүй. Тийм учраас баталгаатай газараас энэ баталгаажсан энэ эрдэмтэн докторуудын хийсэн юмыг л авах нь ерөөсөө чухал болчиход байгаа. Тэр нь л ерөөсөө найдаж энийг хэрэглэдэг байхгүй. Манайх бол тогтмол ерөөсөө яг өөр бордоо хэрэглэхгүй эднийхээс хэрэглэдэг. Beyond компани одоо энэ хамт олон бол тэгдэг. Ер нь бол манайхаас бордоогоо авчаад яг зөв тунгаар нь хэрэглэж гин үү, бүх юм буцаж асуугаад, за үнэхээр хэрэгэл аль талбайдаа ямар бордоо хэрэглэсэн мониторинг байдлаар очиж үздэг өөрсдөө. Тэгээ за хэрэглээгүй талаа үлдээчих, хэрэглэснээ харуулчих гээд. Энэ бол яг л бодит үр дүн гэх тийм. Ургацанд бол бас ер нь бол гойд нөлөөлдөг шүү юм. Тэгэхээр чи яг энэ тэр уураг тэр одоо саяны ярьсан тэр цавуулаг энэ тэр бол яг л өөрсдөх нь хийсэн тэр судалгаараа яг л үр дүн өгдөг. Одоо сүүлийн үед нь тогтмол ерөөс яг стандартаа барьдаг байхгүй. Энд нь бас энэ Био компани хамт бол гаргаж байгаа энэ бүтээгдэхүүнд нь сэтгэл хангалуун байдаг байхгүй. Шинжлэх ухаанд суурилсан инновацийн бүтээгдэхүүн.